Төрийн банк сангийн яамны харьяа тул за төрийн банкны хувьд зөрчсөн асуудлаар сангийн яамд бид уучлалгүй хөдөлгөөнийхөн ийхүү хандаж байна гээ. Төрийн банк нийт 1 тэрбум 908 сая төгрөгөөр автомашин жип худалдан авсан мөртлөө шилэн дансандаа байршуулаагүй нуух гэсэн оролдлого за төрийн өмчөөс гарч байгаа бүх зарлага шилэн байх ёстой гэж тэд үзэж байна. Шилэн дансны хувьд заснаар бол уул нь энэ тэрбум 900 төгрөгний одоо энэ худалдан жип авсан машины гэрээ нэлт тод байх хэвээр. Гэтэл өнөөдөр одоо төрийн банк гэрээгээ шилэн дасан дээрээ тавихгүй байгаа маа. Энэ төрийн банк гэдэг бол өөрөөр хэлбэл хөрөнгийн эзнийн сангийн яам буюу сангийн яамны одоо энэ шууд удирдлагын дор байдаг банк гэсэн үг. Тэгэхээр яг энэ төрийн банкны удирдлагуудад жишээ нь ямар хүн байна гэхээр тууцын дарга нь одоо сангийн яамны нэг газрын дарга. За ингээд сангийн яамны газрын дарга, хуульцүү яамны дарга гэд дандаа одоо яг юм нөгөө хуульцүү дотоод хэргийн яам болон сангийн яамны дарга нар Төрийн банкны төсөв бодлого бүх хэмээ баталдаг учраас өнөөдөр бид бүхэн энэжээ сангийн яам дээр хүрдсэн ирж байгаа маа. Төрийн өмч босон төрийн банкнд өмнө нь ч хууль зөрчсөн асуудал гарч байсан. Төрийн банкны удирдлагууд өнгөрсөн сонгуулийн өмнө 20 тэрбумын зээл гаргасан асуудлаараа ял сонссон. За түүнчлэн зөвхөн төрийн банк гэлтгүй бусад төрийн байгууллагуудын шилэн данс руу ороход өндөр дүнтэй худалдан авалтууд их хэмжээгээр байгаа нь за сонгуулийн мөнгөө бүрдүүлж байж болзошгүй гэх хардлага төрүүлж байна гэж тэд мэдгэлээ. Тиймээс энэ бүхэнд холбогдох байгууллагууд ард иргэд ч гэсэн хяналт тавих ёстой гэлээ. Иймэрхүү байдлаар төрийн өмчөөс хулгай хийх замаар сонгуулийн мөнгө босгодог ийм систем явж байгаа хүү эрх баригчдын дунд ийм хардлага байгаа учраас бид нар энэ бүх мэдээллийг илт тод гэрээгээ байгууллаа гэж байгаа. Улс төрийн намууд сонгуульд ялсны дараагаар төрийн албыг төрлийн алб хамсаатны алб болгон хувиргадаг. Улмаар үүгээр дамжуулж хулгай хийдэг, хумсалдаг. Эргээд эднээс босгосон мөнгөөрөө сонгуульд ордог. Тиймээс цаашид улс төрийн намуудын тухай хуулинд өөрчлөлт оруулж, улс төрийн намын санхүүгийн гүйцэтгэлийн үйл ажиллагаанд аудит оруулдаг, за санхүүг нь шилэн байлгадаг иргэцэн орчинг бүрдүүлэх ёстой гэж шаардаж байна. Харин иргэдийн хувьд шилэн данс руу орж өөрийнхөө өмч хөрөнгөнд хяналт тавихыг ч уриаллаа.